За хуульцоо яам эрэх 4 жилд хийх ажлуудаа тайлгналаа. За эдийн засгийн өсөлтийг дэмжих, эрх зүйн орчныг бүрдүүлэх, өдрийн зээлийг хязгаарлах, ломбардуудыг бүртгэлжүүлэх, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг шинжлэх, төрийн оролцоог багасгах, бэлгийн эрхчлөлийг хадашгүй байдлын эсрэг болон мансуруулах сэтгцэд нөлөөлөх бодисын хэрэглээ, эмэгтэйчүүдийн эсрэг үйлцэн гэмт хэргийн яаж шийтгэлийг чангатгах зэрэг үүнд багтаж байна. Хууль дотоод хэргийн яамнаас хууль эрх зүйн шинтэглийн чиглэлээр 11 зорилтыг тусгаж, эдгээр зорилтыг хэрэгжүүлэхээр 34 хуулийн төсөл нэг хөтөлбөрийг боловсруулж батлуулахар утасжээ. Хувийн эрх зүйн шинтэглийн хүрээнд өдрийн зээлийг хориглож, ломбард уурдыг бүртгэлжүүлэн мөнгөний их үсвэрийг баталгаатай болгох эрх зүйн орчныг бүрдүүлнэ гээ. Тэгэхээр бүх ломбардуудыг бид нар бүртгэлтэй болёо л гэдэг ийм зохицуулт оруулчихсан. Бүх ломбардуудыг өдрийн зээлийг хориглоё. Зээл чөлөөлөх үйл ажиллагааг эрхэлдэг этгээдийг бүртгэлжүүлнэ. Тэгээ сэтгүүлчид энэ дээр нэг зүйлийг сайн анхаарах хэрэгтэй. Бид ломбардд тусгай зөвшөөрөл өгөх гэсэн зүйл биш. Бид ломбард мөн нөгөө зээл чөлөөлдөг хүмүүсийг тусгай зөвшөөрөлтөй голохыг зорьсонгүй. Гагцхан ийм үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллагуудыг бүртгэлжүүлэх гэж. Бүртгэлжүүлсний үндсэн дээр үйл ажиллагаа эрхлэх тэр эрх зүйн орчин нээлттэй болно л гэж. Манайх мөнгө угаах терроризмтэй тэмцэх чиглэлээр олон улсын байгууллагуудаас удаа дараагийн санамж анхааруулгуудыг авсан хар саарал жагсаалтын тухай ярьсан эхэлснээс хойш бид мөнгө угаах терроризмтэй тэмцэх талаар бүх нийтийн ойлголттой болоод байна. Тэгээд бид хаанаас эхлэх вэ гэвэл энэ банк ус санхүүгийн байгууллагууд ломбард барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллагуудын мөнгөний их үсвэр юу юм бэ? А энэ зээлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллагууд бүртгэлтэй байх уу гэдгээс л энэ одоо олон улсын байгууллагуудын өмнө хүлээсэн бидний үүрэг бүрднэ. Эрүүгийн хууль тогтоомжийг боловсронгуй болох хүрээнд хүний бэлгийн эрх чөлөөнд халдашгүй байдлын эсрэг гэмт хэрэг мансууруулах юм сэтгцэд нөлөөлөх бодис болон хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийн эсрэг үйлцэн гэмт хэрэгт оногдуулах ялыг чангатгах, хууль бус ард нийтийн санал асуулга явуулах зэрэг зарим үйлдлийг гэмт хэрэг тооцох зэрэг зохицуулалтыг оруулах юм байна. Мөн зөрчил тооцох үйлдлийг тодорхой хэмжээнд бууруулж, шийтгэл оногдуулах механизмыг боловсронгуй болгох үүднээс зөрчлийн тухай хуулийн шинжилгээг боловсруулна гэсэн юм. За эрүүл шүүлт албан тушаалын гэмт хэрэг хууль бусаар мөрдөн мөшгөх, гүйцэтгэх ажлын тухай хууль тогтоомж зөрчих, эрүүдэн шүүх гих мэт энэ гэмт хэрэгүүдэд оногдуулах ял шийтгэлийн бодлогыг эрс чангатахаар энэ эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ 10 дугаар сард засгийн газраас их бол дөрвөн байхаар төлөвлөж байгаа. Хурц өнцгт гуруулчин. Энэ доотлолтой төрийн хэл залгалтын тэр нөгөө зөвлөдөг, сануулдаг, даалгадаг, зөвлөн тусалдаг тэр чиг үүргэн илүү өргөн хүрээтэй байх ёстой. А энэ хязгаарыг давбал зөрчлийн хариуцлага орж ирнэ. А тэгээд дээшийг эрүүг хариуцлага нь адилхан. Энэ бол бидний хийх гэж байгаа эрх зүйн шинтгэлийн одоо хамгийн том мөн чанараа гэдгийг та бүхэн ойлгороо. Мөн хорхоос бусад төрлийн ялын хэрэгжилтийн үр нөлөөг сайжруулж, нийт тустай ажил хийлгэж, гаргасан хохирлыг нөхөн төлөөлж, өөрт нь хуримтлал үүсгэх боломжтой байхаар эрх зүйн орчныг бүрдүүлж байгаа юм байна. Эрх зүйн шинтгэлийн хөтөлбөр 2-ын хүрээнд Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогод нийцүүлэн хүний эрхийг дээдлсэн эдийн засгийн өсөлтийг дэмжсэн урт хугацааны хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэх юм. За цаашид эдийн засгийн өсөлтийг дэмжсэн эрх зүйн орчин бүрдүүлж, ийм Монголын хөтөлбөрийн хүрээнд хууль эрх зүйн салбар дахь цахим шилжилтийг эхлүүлэхийг зорж байгаа гэсэн юм а.